Би одоо хийгээл байна л даа. Тэгээ та нар яагаад надад юу дарахгүй байгаа YouTube дээр subscribe. Би ихтэй өнөөдөр аймар гоё бичлэг бэлдсэн. Би хуучин нэг TikTok хийдэг байсан. Тэрэн дотроо бол ингээд тэрэн дотроо юу байгаа? Энэ Баясгалан 11 гэдэг энэ байна. Би энэ дээр ингээд өөрийнхөө зураг бичлэгийг хийдэг байсан. Тэгээд хөөрхөн үзэлт байдаг байсан юм аа. Гэтэ одоо даан ингээд юу ямар ч community үзэлт орж байгаагүй. Тэгээд ийм юм TikTok дээр та нар намайг дагаарай. Би ML ML stand off Roblox Minecraft гэд ямар ч хамаагүй тоглоомоор бичлэг хийшиг байсан. Хэрв stand off Mobile Legends Roblox эдрээр нэг тоглох хүн байвал доор комментэн дээр бичээрэй. За, bye guys. Like болон subscribe дараарай.